Тэгээ 7 оны даваа 5 гаригийн 14 цагаас бид яг энэ студиэсээ терминал нэгтгийн чөлөөт ярилцлагыг үзэгч та бүхэнд шууд хүргэдэг. За бид өнөөдөр нэгэн онцгой зочныг урьсан боловчийг бас замын нөхцөл байдлаас шалтгаалan хараахан студиэд хүрэлцэн ирж амжааг байна. Тэгэхээр зочныгоо ирэх хүртэл бас тодорхой мэдээллийг өгч бай гэж бодж байна. За өнөөдөр бол засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг болох усны газрын дарга Батбаярыг бид бүхэн чөлөөт ярилцлагын зочноороо урьж тодорхой сэдвүүдийн дагуу ярилцахаар төлөвлөсөн. За учир юунд вэ гэх юм бол өнгөрсөн 7 хоногт буюу 11-р сарын 14-ний өдөр усны газрын дарга Батбаяр бас нэг онцгой мэдээллүүдийг хийсэн. Энэ бол манай Улаанбаатар хотод амьдарч байгаа нийт иргэдийн эрүүл аюулгүй амьдрах одоо нөхцөлт бол маш ноцтой нөлөөлөх үеийн онцгой мэдээллүүдийг хийсэн. За учир нь юу вэ гэх юм бол төв цэвэрлэх байгууламжаас доош байрлах туул голын урсцад 380 мянган куб метр гаруй хагшаас байна гэсэн тооцоо гарсан байна. За энэ хагшаас гэдэг нь юу юм бэ гэхээр төв цэвэрлэх байгууламжаас цэвэрлэгдэлгүй гарч байгаа хүний ялагдсны үлдэгдлийг ийм хүн нэрлэдэг юм байна. Тэгэхээр яг энэ хагшаас гэх зүйлийг 3 жилийн турш ажиллаж чийч одоо бүрэн цэвэршүүлэх цэвэрлэх боломжтой байдаг юм байна. Гих мэдчлэн за мөн үүнээс улбалаа туул голоос дээж авч шинжилгээ хийхэд гидсний савхансар нян илэрсэн байна. Тэгэхээр энийг дагаад Улаанбаатар хотыг одоо цэвэр усаар хангаж буй гүний хутгуудаас мөн гидсний савхансар илрэх бас томоохон эрсдлүүд үүссэн байгаа учраас яг энэ сэдвийн дагуу бид засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газрын дарга Батбаяртай уулзахаар өнөөдөр цаг товлоод байна. За одоо бид 14 цаг 8 минут болж байгаа бол бас хэдэн минут зочноо хүлээхээр байна. Энэ хугацаанд бас тодорхой хэмжээний тоо мэдээллүүдийг үзэгчдтэй өгч байя гэж бодлоо. За Улаанбаатар хотод нийтдээ 680 мянган нүхэн жорлон байдаг юм байна. За гэхдээ энэ бол албан бус тоо буюу ойролцоогоор гаргасан тоо байна. Мэргэжлийн байгууллагын гаргасан тоо 680 мянган. За тэгээд энэхүү 680 мянган нүхэн жорлон болон түрүүний хэлсэн цэвэрлэх байгууламжаас гарч байгаа хог буюу хагшаас, за хагшаас гэдэг бол яг хүний одоо ялагдсны үлдэгдэл гэж ойлгож болохоор байна. За энэ нүхэн жорлон болон энэ хагшаас за мөн төвлөрсөн шугамд холбогдоогүй өөрсдөө бохироо зөөврийн аргаар зөөвөрлж байгаа хотхнуудаас гарч байгаа бас энэ бохирууд яг энэ гидсний савхансрыг үсгэж байгаа юм байна. За Улаанбаатар хотод тэгвэл 680 мянган нүхэн жорлон байгаа бол яг үүнтэй зэрэгцээд 17 мянган хутаг байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ тоог харьцуулан харах юм бол 17 мянган хутгийн хажууд 680 мянган нүхэн жорлон байна гэдэг бол харьцуулах юм бол нэг хутгийг тойроод 40 жорлон буюу 40 одоо модон жорлон байрлаж байгаа учраас дахин шинээр хутаг гаргах гүний усыг одоо гарах бас маш эрсдэлтэй юм нөхцөл байдал манай Улаанбаатар нийслэл хотод үүссэн байна. За тэгээд энэ 680 мянга гэдэг нүхэн жорлонгийн тоог бид бүхэн нэн даруй багсахгүй бол энэ тоо мэдээжийн үргэлжлээд цаашаа өсөлттэй явах юм бол ирээдүйд Улаанбаатар хот тэр чигтээ бид одоо гидсний нянгаар өвчлөх тодорхой эрсдлүүд үүсэх ийм аюултай нөхцөл байдал ирсэн гэж бид бүхэн хэдийнэ ойлгож болохоор байна. Тэгэхээр хэдийнэ одоо асуудал бас яг хоолон дээр тулаад ирсэн байгаа учраас бид бүхэн мэрэгжлийн хүмүүстэй ярилцаж тодорхой гарц гаргалгаа, шийдлүүд юу нь ямар байдлаар ажиллах боломж нөөц манай улсад байгаа вэ? За мөн нөгөө талаасаа бид бүхэн яг одоо энэ эрсдэл дээр бодит арга хэмжээг авахгүй бол ямар аюул нийт хүн амын нь тулгарх вэ гэдэг эрсдлүүдийг бас ярилцах шаардлагатай болоод байна. Сайн байна уу? Сайн байна уу? За зочин маань орж ирсэн байна. Бидэнд цаг гарган хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Та хэсэг амсгаагаа дараад усаа ууж ич болно. Манай ярилцлага чөлөөтэй ярилцлага учраас хоёулаа их чөлөөтэй 50 эхлээд 10 минутын хугацаанд би бол одоо яг тодорхой нөхцөл байдлуудын талаарх мэдээллүүдийг бас эфирээрээ үзэгчидтэй өгч байлаа. Тэгээд бас дахиад одоо үргэлжлүүлээд 2-3 минутаас өгчий. Тэгэхээр бид бүхэн нөхөн жорлонгийн тоог нин даруй багсахгүй бол аюул бол үргэлжлэсээр байгаа юм байна. Дээрэс нь одоо альваа хотхныг барих гэж байгаа бол амьнийхээ орон сууцыг барих гэж байгаа бол байшингаа барих гэж байгаа бол заавал эхлээд цэвэр бохир усныхаа асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй байна. За тэгээд дээрэс нь одоо энэ ил гадарга дээр гарч ирж байгаа бохирдол ус маань өөрөө борооны тогтоол усаар дамжаад бас өшөө одоо энэ халдваруудыг, ням бактериудыг өөр тишээ тээвэрлэх одоо бүрэн боломжтой учраас бид бүхэн цогцоор нь
арга хэмжээ авах шаардлагатай байна. За таны амьсгал дарагдсан уу? Сайн байна уу? За бидний студиэд хүрэлцэн ирж цаг зав аваа гаргаж байгаа их баярлалаа. Мэдээж одоо өнгөрсөн 7 хоногт бас их ноцтой мэдээллүүдийг Улаанбаатар хотынхаа авлаа. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ч гэсэн яг энэ мэдээллүүдийг бас маш их чимтэй түгээлээ гэж бодож байна. Та бид хоёр өнгөрсөн жилийн бас яг энэ үеийг уулзаж ярилцлага хийжсэн. Одоо жилийн дараа дахиад бид Улаанбаатар хотын үндний уснаас болон туул голоос савхансар илэрчээ гэдэг мэдээтэй хоёрдуг удаагаа уулзч байна. Жилийн дараа нөхцөлөд дээр дээгүй юу? Эхлээд Улаанбаатар хотын үндний уснаас гэхээс илүү Улаанбаатар хотод байгаа зарим газрын үндний уснаас гэж тодруулахгүй бол бүх ярианыхаа өмнө нэг зүйлийг баталгаатай бас хариуцлагатай мэдгэдэх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр төвлөрсөн шугамар хангагдаж байгаа буюу бидний ярьс уснаар төвлөрсөн шугам усгийн удирдах газраас нийлүүлж байгаа карантины ус бол чанарын шаардлагыг бүрэн дүүрэн хангаж байна гэдэг. Энэ зүйлийг бас хамгийн түрүүнд мэдгэдэх хэрэгтэй. За жилийн хугацаанд таамгууд нэлээд байсан. Амсалтай таамгууд манд дандаа сөрөг талдаа батлагдлаа. Анх одоо яг жилийн өмнө хоёулаа ярьж байхад бол гадаргын уснууд маань туул гол, дунд гол, сэлб гол дээр юу гинт гинт илрээд байна. Савхансар гэдсний савхансар нямгууд эндээс сэргийлэх арга юу байдг бол үер усны аюулаар аюул гэж яриад байгаа их хэмжээний ус орж ирэхээр энэ маань өөрчлөгдөх нүгс ийм зүйлөөс харамсалтай ногт өөрчлөгдсөнгөө ийм учраас 8 сард өнгөрсөн 8 сард усны газраас мэдээлэл гаргаж Улаанбаатар хотын орчимд гадаргын усанд сэлж орохыг одоо хориглоо гэж ингэж мэдгдсэн харамсалтай хүмүүс маань тэр болгон юу яасангүй одоо юу гин хүлээж авсангүй тэр утга одоо хүртэл зайсангийн орчимд туул голын ирг дээр шорлог тэргүүтэй эдээ унд зарсан хэвээр л байна. Одоо асуулт тэр шорлог зарж байгаа хүмүүс мань гар хөлөө хаана угааж байгаа болоо. Тэр шорлог зарсан тэр төмрөө хаана угааж байгаа болоо. Хэрвээ гисний савхансар нян хэлэрсэн туул голын усанд угааж байгаа бол энэ маань эрүүл ахуйн шаардлага ангахгүй байна л гэсэн үг. Тэгэхээр энэ хилж байгаа яриануд нь хин нэгний төлөө ч юм уу, хин нэгний эсрэг биш. Энэ бол ерөөсөө хүн болгоны санаа зовдөг. Ямар ч хүн амьд хүн чинь нэг өвчин зовлон авчихгүй юмсан гэж боддог тийм л зүйл. Тэр дундаа өр хүүхдүүдэд өвчин зовлон өгүүлчих юмсан гэж. Энэ 8 сарын шийдвэрийг гаргахын тулд бид нар бас нэлээд судалгаа хийсэн. За би ч бас өөрөө амьдарч явсан хүн. Дунаа мөрний ирэг дээр 12 жил амьдэрсэн мөртөө амьдралдаа ганцхан удаа орж үтсэн. Тэгэж ороход одоо биеэр юм туураад ингэж ийсэнтэй адилханаар Улаанбаатар хотод усанд орохоор тийм болдог болчихгүй гэж. Одоо сүүлийн үед хүүхдүүд маань эмнэлэгт багтахгүй байна, эмнэлгийн коридор төвтчин гэдэг яриа гараад байгаа. Тэгэхээр бид нар нөгөө сум харвсан хүний сумтай зодолтой юм уу, сумтай тэмцэлтэй таах биш, харин харвсан хүнтэй нь гихчээр их үүсвэртэй одоо тэмцэлдэх тухай асуудал байх болов, тэр нь ус болчоод байна. Тийм учраас хүн болон усандаа анхаарлаа хандуулъя л гэсэн үг. Тэгэхээр нэгдүгээрт нь жорлонгийн орчим тойронд ийм устай юу бохирдол бий болоод байна гэдэг нь гадаргын усанд нөлөөлөх үгүй юу гэж санаа зовж исэн бол нөлөөлөд эхэлчлээ. Тэгвэл гадаргын усанд нөлөөлсөн юм бол газрын доорх усанд нөлөөлөх үгүй юу гэдэг дээр санаа зовж эхлэхээс өөр аргагүй. Ийм учраас 17,000 хутгийн тухай асуудлыг яриад байгаа. Ерэн таац санаж байгаа бох 680 гаруй нөхөн, нар гаруй 1,000 нөхөн жорлон байна. Машинтай тэнцвэн хэмжээний 17,000 хутаг байна. Тэгэхээр нэг хутгийг тойроод 40 жорлон байж байгаа тэр хутаг ирүүл байх уугүй гэдэг асуудал гарна. Тэгвэл тэр хутагаас ус авч байгаа хүмүүсийн ирүүл ахын асуудлыг бид нар бас ярихаас өөр аргагүй болчих. За таасаа орж ирэхэд ярьж байгаа сонсогдсон зайсангийн гэдэг юм уу, эсвэл шинээр баригдсан хотхны орчимд одоо стандартаараа бол унтны усны их усүр болж байгаа хутага 150, 250, 50 метрийн хамгаалтын, эрүүл ахуйн хамгаалтын бүсийг байлгаж тэр хооронд ямар нэгэн зүйл байх ёсгүй. Гэтэл нөгөө л гэр хорооллолд гардаг одоо алдаануудыг манай энэ хотхнууд төр гаргаад ирсэн байж болох. Хотгийн хаажуудалд нь бохирхийн танкийг байрлуулсан байж байгаа жишээтэй. Эсвэл хөрш хотхныхоо бохирхийн танкны хаажууд хутаг гаргацсан байж байгаа жишээтэй. Гэх мэтэр ингээл арай жоохон юу гэх юм одоо нөгөө
хэлбэр нь өөрчлөгдөв л байгаад байгаа проблем учраас бид нар зөрөгтэйхэн хатуухан ярих хэрэгтэй. За зарим тохиолдолд одоо магтаал шүмжлэлийг зэрэг сонсож байгаа шүмжлэлэн дээр их тэр магтаал нь яах вэ гэж бодоход танай усны газрын хийх ажил мөн үгүй юу гэж. Мэдээж бас ботгол өстэй асуудал. Усны газар усны нөөцийн асуудал хариуцсан байвал гэтэл нөөцөд маань хоёр аюул учраад байна. Нэгдүгээрх нь хомсдол, хоёрдугаарх нь бохирдол. Тэгэхээр энэ бохирдлын асуудлыг бид нар ярихаас өөрөөр авахгүй. Усны нөөцийн хомсдол гэдэг нь манайхан бас ойлгомоор байна. Тэр нь юу вэ гэхээр хоёр янзын төвж бол нэг нь ерөөс зүгээр энгийнээр усна байхгүй болчих. За тэр аюул бидэнд маш хол байгаа учиртай гэж хэлж болдог. Байгаад ууж чадахгүй болчих буюу байгаад бидний чанарын хэмжээнд хүрчихгүй байх гэсэн. Одоо тэгэхээр дагаад гарсан зүйлүүд их олон байна шүү дээ. Жишээлбэл зайсангийн орчимд одоо миний л зүгээр жирийн нүдэрээ гэдэг юм уу жирийн ажиглалтаар хийсэн юмыг анзаархад зайсанд байгаа дэлгүүрүүд дээр зарагдчих байгаа усны савлсан усны хэмжээ бусад газар тугаа дэлгүүрүүдийн савлсан усныхаас хамаагүй илүү байх шүү. А савлсан ус ихээр зарагдчих байгаа дэлгүүрүүд ямар газар байна вэ гэхээр одоо энэ шиг юм том офисуудын дэргэдэх дэлгүүрүүд бол бас зарж ах шүү. Гэтэл зайсанд ягаад тэгж их ус зарагдаад дуусцсан байна энэ төр гэж яриад байна вэ гэхээр нөгөө хүмүүс маань тэнд байгаа 18 мянган иргэд маань тэрний сайн муу юу ерөөсөө хамаагүй бид нартай адилхан л монгол хүмүүс бид нар л гэсэн үг. Тэгэхээр тэд нар маань өөрсдийнхөө өвчин зовлон халдвар юмнаас хамгаалахын тулд ус авч ууж байгаа. Тэгвэл бас нэг дараагийн асуудалар нөгөө ус маань өөрөө чанарын шаардлага хангах чинь үгүй гэдэг асуудал гарах хэрэгтэй. Тэгвэл хин хяналт тавьд. Тэгэхээр л одоо би сая орж ирэхдээ анзаарчалаа энд энэ усны гадна талд юм бичээгөө нөгөө зарж байгаа хүмүүс маань ямар стандартын шаардлагыг хангасан, ямар бараа бүтээх юутай орцтой юм, ямар найрлагатай гэдгийг заавал бичиж явах хэрэгтэй. Энэ тал дээр нь бас бид нар хяналт тавихаас өөр аргагүй байдал төрж байгаа. Ер нь нийт Монгол улсын хүн амын талаас илүү хувь нь яг нийслэл хотод амьдарч байгаа энэ нөхцөл байдалд бид дээрээс нь Улаанбаатар хот одоо бүрэн орон сууц чаагүй газар нутгийн хэмжээ бас одоо барилгачсан буюу одоо гэр хорол гэсэн хоёр талбай ер нь бас ер нь харьцангуй байгаа шүү. Тэгэхээр энэ нөхцөл байдалд бол гидсний савханцраар хүн амын дийлэнх нь өвдөж болох үс эрсдэл үүссэн гэж ойлгох уу? Эрсдлийн тухайд бол тийм тэгж ойлгохоос өөр байхгүй. А зүгээр яг манай энэ эрүүл мэндийнхэн нарийн хэлэх бах. Гидсний савханцэр нян гэдэг маань за одоо бидний нөгөө усан зөвхөн эрүүл ахын талаас нь биш зөвхөн усных нь бохирдлын талаас нь үздэг манайхны хэлдгэр бол дөрвөн янзын дөрвөн гадаад нэртэй ийм бүлэг ням байгаа. За энэ нь бол нөгөө нээсэн хүмүүсийнхаа нэрээр нэрлэгдсэн байж байгаа. За энэ дотор бол зарим улсуудад экоил гэж нэрлэдэг. Би зүгээр ганцхан жишээ авъя. Экоил гэдэг нь хамгийн энгийнх нь гэсэн үг. Энийний за нэг 6 байсан баха төрлийн бүлгийн нянгууд нь аюултай, бусад нянгууд нь аюулгүй байдаг. Тэгэхээр байглаас бас энэ экоил одоо илрэх тийм боломж байгаа. Тэгэхээр экоил илэрсэн болгоно аюултай биш гэж үзэж болохоор. А манад харамсалтай нь дараа дараачийн нянгууд буюу одоо өөр бусад дөрөвдөх төрлийн нянгууд нь илрээд авч тэр нь их хэмжээний хүний өтгөн их хэмжээгээр нэг дор газар байснаас болоод тав тухтай юу гэдэг одоо ямар орчин гэдэг ийм орчин үүснээс болсон гэсэн. За тэгээ маш энгийнээр тайлбарлах гээд оролд. Ер нь та бүхэндээ бас уриалж байгаа. Манай эмч нар ч гэсэн энэ талаар үгээ хэлэх хэрэгтэй. Ямар аюултай юм, ямар хор хөрөлтэй гэдэг нь хэлээсэ гэж боддог. Зүгээр гидсний савханцар нэг хүний биед оронгуудаа яад юм бэ гэж асуудаг. За энэ ороод ирэхээр шууд өвчин тусчин гэдэг утга мэдээж биш бах. Орлоо гэд өнөөдөр магадгүй миний биед ч орцсон явж яаж магадгүй. Хамгийн гол нь хүний бие дотор байж байгаа одоо өсөж үржих боломжтой тэр газраа очиод маш олноор өсөж үржээ. Тэр нь ирээдүйн янз бүрийн өвчний их үүсвэр болдог гэдгийг л манайхан маш сайн ойлгоос. Хүний биед хоёр төрлийн бактери байдаг те хортой хоргүй эсвэл хортой эсвэл ашигтай гэх зэрэг ихэнх тохиолдолд энэ маань хортой юм болоод ашигтай бактериудын тоог зөрүүлээ явж ийм аюултай. За нөгөө талдаа шууд учруулдаг өвчин дээр үед 20-р зууны дунд үед бол бас тэр тифус гэж нэрлэгдэг дэлхийн маш их аюултай өвчний тоонд орж исэн цусны суулга талдвар. За энэ бол одоо бид нар антибиотикийг нээсэн учраас тэдийлэн аюултай биш амархан эдгээдэг болсон учраас тоохгүй юм шиг харагдаад байгаа. Гэхдээ л энэ өвчин маань явдгаараа явсаар байгаа. Зүгээр одоо юуны одоо хов тавлин л гэж ийм юм байдаг байх гэж итгэдэг болчиход байгаа юм. Би нэг настай байхдаа
шингэн алдаад баг үндсэндээ ер нь энэ хүүхд найдвар боллоо гэж хэлж хэлүүлж ирсэн гинлээ. Тэгээ одоо тэр ямар учиртай хөдөө байсан, ямар учиртай өвчин байдсан бол зүгээр шингэн алдна гэж үгсүүгийн гэ ботхоор энэ нөгөө цусан туулах гэдэгтэй адилхан цусан суулга гэдэгтэй адилхан ийм л зүйлүүд байжээ. Тэгэхэр гоолтай аймагт тэр үед усны мань чанар ямар байсан бэлээ гэд ингээ бодохоор энэ аюул бол хэвээрээ байж гэнэ гэсэн. Нөгөө талда энийг эдгэж чадахгүй мэтэр гэсэн үг биш. Хамгийн гол нь миний түрүүний хэлсэн нөгөө эмнэлэгт мань хүүхдүүдийн тоо ихсээд байдаг. Бид нар эмнэлэгт хүүхд багтахгүй байна. Би хүүхдтэй аваад юун дээр хэвтэж чадахгүй байна, коридор тэвтэж чинь гэж ингэж шүмжилж байгаа эхнэрийг хараад сэтгэл нь өвдөж байгаа хүмүүс байвал очоод туулголыг хараач, очоод туулголоо цэвэрлэл. Ерөөсөө бид нар чинь нэг л ертөнцийн нэг аяган дотор, ястаа нэг хүмүүс илтер нэг завийн дотор байж байгаа учраас завиал цэвэрхэн байх хэрэгтэй. Завиа цэвэрхэн байх үндсэн юм байна. Энэ Улаанбаатар хотын хөндий бол судсан сэлб дундгол, тэгээд туулгал. Тэгэхээр энийг л цэвэрхэн байхыг цэвэрлэе, яаж цэвэрлэх вэ? Ядаж орлонгуудын нураа, ядаж болохгүй байгаа байшингуудын нураа гэж яриад байгаа маань л. Тэгэхээр энэ дэр нэг ойлголтын зүрүүг бас мухарлах хэрэгтэй юм шиг санагдлаа. За бид бол ойлгохтой Улаанбаатар одоо та дөрвөн бас тодорхой хэллээ л дээ. Гэхдээ нэг дахиад тодруулаад дахиад юу нэ тайлбарлах нь зүйтэй болов уу гэж бодлоо. Гидсний савханцар бол ойлгомжтой энэ 680 мянган нүхэн жорлон түүний ойр орчимд байгаа 17 мянган хутгаас одоо илэрх эрсдэлтэй зарим бүсүүдэд бас илэрч байгаа гэж ойлголоо. За нөгөө талдаа энэ төвлөрсөн шугамд холбогдоогүй боيو цэвэр ус болон энэ бохроо одоо худгаар эсвэл альсгүй одоо зөөврийн байдлаар шийдвэрлж байгаа хотхнуудаас бас гарч байна гэж ойлголоо. Тэгэхээр нөгөө талдаа төвлөрсөн шугамд холбогдсон хотхны одоо бидний хэлж заншнаар карантины уснаас энэ ян илэрх боломжгүй гэж бид ойлгож байна тийм ээ. Илэрх боломжгүй. Энийг маш зөрөгтэй ойлгох хэрэгтэй. Яагаад вэ гэхээр энэ дээр ус уу удирдах газрын дэргэд байдаг лаборатори өглөө болгон шалгаж байгаа. Одоо бид нэг одоо бие бол их ярддаг тоо шүү дээ. 300 мянган метр куб усыг хэрглэж байна. Тэрний 150-160 орчим мянган метр куб усыг ус уу удирдах газраас нийлүүлж байна гэж хэлж байгаа юм байна. Бидэнд одоо хэрэгжилж байгаа усны маань 50 жоохон гарын хувийг ус уу удирдах газар нийлүүлж байна. Тэд нар маань бүрэн хяналттай байж гэнэ гэсэн. Хэрвээ ямар нэгэн жижигхэн ч гэсэн асуудал гарах юм бол стандартын зөрүү гарах юм бол тэр дороо өглөөний шалгалтаар илрээл ингээд явчих учраас би зөв санаж байгаа бол 7 усан сан байх хэвээр тэр дотроос баг өдрийн 20-30 дээж авч өдөртөө 20-30 дээж авчих учраас төвлөрсөн шугамд холбогдсон үндний усны чанар бол хангалттай хэмжээнд байгаа. Хэрвээ ямар нэгэн байдлаар одоо зэв интер гарч байгаа бол дандаа төлөрсөн шугамаас явж явах замд бий болсон бохирдол юм уу? Замд бий болсон үйлчлэл байна л гэж ойлгож болгоо. Ер нь бол Улаанбаатар хотын туулгол дээр ярья. Туулгол маань 3 том одоо их үсвэрт за ингийн нэрэлчээ 3 том мангасаар хүрээлүүлчээд байж гин. Эхнийх нь доод талаасаа төв цэвэрлэх байгууламж. Төв цэвэрлэх байгууламж маань 170 орчим мянган метр кубийн багтаамжтай байдаг. Гэтэл бид нар 170-аас нь хэтрүүлээ заримдаа 200-220-аар өгөөд хахаар нөгөө илүү гарсныг цэвэрлж чадахгүй учраас туулгол руу орж ийн гэсэн үг. Тэгэхээр ингээд туулгол руу бохирсон. Хоёр дахь нь таны сайн хэлдэг гэр хоролт байж байгаа нөхөн жорлонгод 3 дахь үе сүүлийн үед нилийн хүчтэйгээр гарч ирж байгаа харамсалтай нь юунд голын яг ирг дээр нь шахан байж байгаа хотхнуудын бохирын одоо танк ёмкост за тэгээд саяхан хэлсэн тэр үндний усны асуудлууд гэсэн. За ягаад энэ дээр та хүртэл нүүр царай сонирн болоо сонсоод багш хүнд ягаад гэхээр ерөнхийдөө Монгол улсад энэ төвлөрсөн шугамд холбохгүйгээр барьж эхэлсэн байшин барилгуудын асуудал бол нэг 2005-2010 оны үеэс эхэлсэн баг. Тэр үед шин технологи гэдэг байдлаар дандаа хөнгөн хямдхан байсан учраас дандаа пластмассын танкуудыг байрлуулсан байгаа. Усны танкууд гэсэн үг шүү. Бохир усны. Бохир усны. Бохироо нийлүүлээ. Тэгээд эндээсээ зөөж ийн гэсэн. За тэгэхээр бид бол ихэнх үедээ зөөж явах үед алдаа гаргаад байгаа юм биш байгаа та гэсэн тэр маань тийм ч байсан. Гэхдээ одоо улам бүр сайжирч байна. Харамсалтай нөгөө 10 юу пластмассын танкууд маань, ёмкостууд маань, бохир усны ёмкостууд маань үйл төрөөсөө 10 жилийн баталгаатай байт юм байна. Гэтэл нөгөө 10 жил найл эдийн өнгөрцөн. Бид альва нэг юм хийсэн бол яг хугацаанд нь сольдог байж сурах хэрэгтэй. Гэхдээ тэр нөгөө монголчуудын нэг юм байдаг шүү дээ. Насны юм хийж яана гэж. Тэгэхээр амьдрал дээр мөнхийн хөдөлгөөр гэж байхгүй учраас насны юм байхгүй байна сольдог. Хугацаатай. Гэтэл тэр солилт нь явагдаагүй. За дээр нь Улаанбаатар хотын орчмын Монгол улсын хүүтний
хөлтөлтүүд дулааны халууны тэлэлт нь ямар вэ тэгэхээр хаана яаж хагарсан байгааг нь мэдэхгүй учраас тэнд одоо нэвчлэлтүүд явагдаад бохирдоод байгаа. Тэгэхээр яг тэрнийх нь хажууд нь нөгөө хутг нь байж байгаа бол бас тэр хутг нь бохирдоод байна гэсэн үг. Хутг нь зайсангийн орчимд одоо бас өргөтэй хилгээс үр арахгүй байгаа даа. Энэ гүний юутай хутгтай гүний хутг болохоор бүх юм сайхан гэж хүмүүс ойлгоод тийм ш. Нэгдүгürt энэ зайсангийн орчим дандаа мэржлийн үг хэлгээр ан цавын уснууд байдаг буюу гадаргын уснаас хоригдлогдсон усаар тэр үндний ус маань бий болж байна гэсэн үг. Тэгэхээр хөрсний өнгөн хөрсөн дээр байж байгаа бохирдол байвал шууд тэр маань орчноо л гэсэн утга юм. За ингээд бодохоор за саяхан нэрээ бас нэг хүмүүст хэлэхэр зүйл болсон. Нэг айл юугаа манай бохирын шугам бөглөрчих шиг боллоо гэд ухаад үзтэл бохирын шугам нь бөглөрсөн биш харин бохирын шугам гэж хэлсэн сая тав дээр ярьдаг пластмасс шугам нь дээдлэлт нь зогсоол хийцэн байсан учраас бүр ингээд дарагдаад нэцэрсэн байсан гэсэн үг. Тэгэхээр бохирын шугам бөглөрсөн биш харин бохирын шугамгүй болцсон байж л гэсэн үг. Ийм байдал хүртэл харагдаж байгаа учраас нөгөө одоо юу гэж хэлэх юм бэ? Гадна гэлэнцэг дотроо болонцэг гэдэгтэй адилхан бид нар гоё байшингийн тухай гадна талын гэрэлтүүлэг, гоё шилэн фасад юм бодоод байдаг. Гэтэл байшингийн хамгийн чухал юм нь тэр дороо байгаа цэвэр ус, бохир ус бодуул халуун дулааны шугам гэсэн ийм л зүйл байх хэрэгтэй. Гэтэл бид нар цэвэр усны бохир шугамда хандахгүй одоо анхаарлаа бүрэн дүүрэн хандуулахгүй байна. Стандартын дагуу хийхгүй байна. Стандартын дагуу хийгээгүй засахгүй байна гэдэгтэй л холбоотой. Энийн цааталт нь бас нэг одоо жишээлбэл авилгуулах орлогыг нурая гэж яриад байгаа зүйлтэй холбоотой асуудал яригдах гэдэг. Тэрний юу гэхээр байшин барьсан хүмүүс маань байшингаа бариад бизнесээ хийгээд мөнгөө аваад ашигла олоод яваад өгцөн. Өөрөлд бүх зүйл дууссан гэж үзсэн. Гэрээ хэр хүлээс үүргээ биелүүлсэн. А нөгөө мөнгөө төлөөд үлдсэн хард ирэхэд маань яхаа мэдхгүй. Энэ газар чинь бүх юм чинь тань гэсэн штэ би 20 жил зүгээр штэ гэж ойлгоо сууж идэг. Гэтэл ялангуяа Монгол шиг ийм хүнд нөхцөлтэй тохиолдолд жижигхэн хотхнууд өөрсдөө юутай бол одоо бохирын болон цэвэр усны шугамт бол тэрийг баян гарчилж засч сольж сольж явах хэрэгтэй. Ингиж хольж солиогүйгээс юу болдгийг бид нар хотын төвд байдаг байшингууд. Одоо жишээлбэл манай усны газрын байрлаж байгаа байшин 1970 оноос хойш солиогүй хоол отой байж байгаа учраас одоо асуудлуудтай байна. Бид нар одоо хоолгоо солих гээд сууж байна. Гэхдээ тэнд ган хоолоо байсан тэр нь зэвэрсэн асуудал байгаа бол бусад хотхнууд дээр болохоор пластмассан хоолоо тэрний үйлдвэрийн хугацаанд дууссантай холбоотой. Улаанбаатар хотод төвлөрсөн шугамд толбогдоогүй өөрөөсөө бохироо зөөврийн аргаар шийдвэрлж байгаа хэд орчим хотхон байна вэ? Үнийн нарийн тоо байдаг уу? Яг тоог бол бид хэлж мэдэхгүй байна. Гэхдээ зайсан орчим ер нь их хэрэгтэй. Арцад, нүхт. За тэгэхэд юуны буян тухайн орчмын газруудаар нэлээд байгаа. За сүүлд баригдсан одоо хоошоо баригдсан майхан толгойч гэдэг юм уу? Юу ч гэдэг юм уу? Бэлх гүнд энтергээд энэ газрууд төрөл дандаа өөрсдөө шийдсэн гэж байгаа. Тэгэхээр өөрсдөө шийдсэн гэдэг нь одоо жишээлбэл хинээс хараатус гэдэг нэг сайхан үг ирээ болго байгаа боловч хэрхэн яаж шийдсэн бэ гэдэг нь өөрөө асуудал болчиход байна. Тэгээ манайхны нэг нүдэнд харагдах юм дээр үнэлгээ өгдөг зангаас л болоод байгаа бол тэр газар дор байгаа шугам хоолоонуудын зургийг хийсэн аргын бүгдийг үзээд инженерийн дүнэлтийг гаргаулаад ингэе явдаг бол их сайхан байгаа харамсалтай тийм биш учраас би бол зүгээр одоо баг таах маягтай хэлж байна. Манай Улаанбаатар хотод байж байгаа нийт хүн амын нэг 50 орчим хувийн орон сууцны 50 орчим хувийн юунд гэр хоролт гэж байгаа бол тэр орон сууцнд амьдарч байгаа 50 орчим хүмүүсийн 5% нь энэ 5 юм уу 10% нь энэ холбогдоогүй байгаа өөрсдөө шийдсэн дээр байж байгаа бол өөрсдөө шийдсэн гэдэг нь муу гэсэн үг биш. Харин эрсдэлтэй учраас тэр эрсдэлд орж уугүй юу гэдгийг л шалгах асуудал. Харамсалтай нь жишээлбэл зайсанд унтных нь уснаас нь гисний савхамцар илрээд байдаг. Манай тэр хүмүүс маань юу гэж бодоод байна вэ гэхээр гисний савхамцар илрээл дараа нь илэрхэ болчих уу сайхан болчлоо гэж боддог. Гэтэл бороо орохгүй бол ан цавын ус учраас бороо орохгүй л илрэхгүй байж байдаг. Дараа нь дахиад илэрч магадaltaй. Эсвэл айхтар сүрхийн анх энэ яриа гарсны дараа айхтар сүрхийн юунууд тавьсан сург байналаа. Шүүлтүрүүд. Тэр шүүлтүрээ яг л хугацаанд нь сольж явахгүй шүүлтүр нь эргээд гисний савхамцар нянг болон бусад нянг тарах их үсэр болох боломж. Та түрүүн бас нэг зүйл хэллээ. Туулголын эрэг дагуу хоол бэлтгэж одоо үйлчлэхээ үзүүлж байна. Энэ бас эрсдэлтэй маа гэж те. Тэр энийг холбогдох байгууллагуудад шаардлага хургуулээд ч юм уу аль эсвэл одоо
санамж бичгийн үрэнд ч юм уу одоо ямар нэгэн байдлаар ер нь зохицуулт их боломж байгаа юу нийслэлийн удирдлагуудтай? Хариуцсан байгууллагуудын хувьд бол бүрэн дүүрэн боломжууд байгаа бах. Нийслэлийн удирдлагуудад л бид нар одоо хүсэлтэ шаардлага 50 гэх бах. Тэгвэл тэнд бас нөгөө талдаа асуудал явдаг те нөгөө түцгэд тийм үеийн бэрэ гарахаар хүний жижиг бизнесийг дэмжих тухайн асуудал. Би бол одоо жишээлбэл гудамжны хоолны тун их эсрэг байдаг хүн. Нөгөө уснасаа болоод гэтэл жишээлбэл хотын соёл ярьж байгаа хүмүүс минь гудамжны хоолны тухайн асуудлыг ч гэсэн ярьдаг. Тэгэхээр энэ маань өөрөө аль аль талын анхаарлыг хандахгүй зөвхөн нэг талаас нь шийдэж, жишээл зөвхөн усны эрүүл ахуйн асуудлын үднээс хаа хориглий гэж ярих нэг өөр. Нөгөөх нь зөвхөн бид нар юу ч хамаагүй гудамжинд зарахаар гудамжны хоол амттай маяг заруулаад эхэлх юм бол энэ хүүтэнд дээр нь энэ агарын бохирдолтой байх үед ямар байх вэ гэдгийг бид нар бас хэдэн талаас нь ботгол өстэй. Зүгээр нэг зүйлийг манайхан одоо саяын 2 жилийн үеэр нэг жилийн зуднаас болоод би бол их том дэвшил гарлаа гэж бодлоо. Цагаагаарын мэдээгээ сонсдог хардаг болчлоо. За яг тэр үнтэй адилхан төрийн байгууллагуудаас гаргаж байгаа мэдээлэл, мэдэгдэл сэрэмжлүүлэхийг анхаардаг байгаа чи. Жишээлхийн бол би одоо тэр туулгал дээр сэлж болохгүй шүү гэдэг юм энэ дээр гарын үсэг зурчаад за одоо яста яхара чи миний голд намайг сэлүүлдгүн чи өөрөө энэ голд сэлж үсээ үздэгэл загнах бах гэсэн чи хинч тоодгүй. Өөрөлдөл нөгөө хамгийн амьдралд нь ойрхон байж байгаа юм дээр л одоо анхаарал хандуулахгүйгийн шинж юм. Голд машина бити угаа гэж хэлэхээр хүмүүс дандаа л нөгөө миний машин чи яхара хэлтийн гэдэг. Гэтэл одоо голд машина угаах юм бол тэр хайртай машинаар хайртай хүүхдтэй халдвар аваачаад өгчнөл гэсэн үг. Тэгэхээр голд машина бити угаа гэдэг чи ийм л утга учиртай байсан. Өмнө нь бол голд машина угааж ивэл байгаль орчин сүтгэж байна гэдэг байсан бол одоо Улаанбаатар хотын нөхцөлд голд машина угаах юм бол тэр савхансартай буюу нянтай усаар машина угаага тэр авто машинаар өөрсдөө тээвэрлээд хүрлцээд явж гинэ гэсэн үг болж таарлаа. Тэгэл машина хааж таараа, төвжиж таараа, тэр гараараа ороод хүүхдийнх нь хацраа илээд үнсчил таараа. Ингээл хүүхдтэй юм өгч гинэ гэсэн. За нэг тэр гисний санхансар нянта холбоот нэг юм яг маш товч хэл чи. Яагаад энэ юм сүртэй юм бэ? Зүгээр маш ингээн хүн жорлон ороод гараа ууд. Гараа уухтаа зүгээр усаар бас мөр савнтаа усаар. Энэ бол Европын заншил буюу 1920 оноос эхлээд Европ төвд усаар жорлонгийн асуудлыг шийдсэн. Жинхэнэ утгаараа бие засах газар нөгөө 00 гэж нэрлдэг, VC гэж нэрлдэг газрууд манд гарч ирсэн үе. Яагаад тэгдгөөс мөхөр энэ гисний савнсар нянгаас сэргийлж байгаа. Гэтэл жорлонд орчоод гисний савнсар нянгаас сэргийлж гараа угаадаг тэр зүйл маань бидрийн хараа зогсож байгаа гол дотор орцсон бидний ууж байгаа усны дотор орчих магадлалтай а бид нар хутгаас ус ууж байвал тэр дотор байх магадлалтай байна гэдгийг л хэлмээр байна. Улаанбаатар хотын ундны ус буюу одоо энэ Улаанбаатар хотын ус суугийн удирдах газрын өглөө бүр дээж авч шалгаж байгаа гэдэг одоо энэ тусгай хамгаалт бүхий энэ одоо гүний хутгууд гэж ярих уу? Тийм тийм. За энэ орчмын хамгаалалт ер нь хэрвээ сайн байдаггүй. Хэрвээ та бүхэн маань анзаарч байгаа бол нэг голын хамгаалттай юм бос усны эрүүл ахуйн хамгаалттай юм бос гэж яриад байдаг нь ундны усны их үүсвэр дээр л байвал хамгаалттай бүстэй байх хэвээр. Тэр нь 150 метрийн зайд 250 метрийн зайд янз янз ийм үйл ажиллагаа хийж болохгүй. Одоо жишээлбэл энэ юунд хүмүүс хамгийн их боддоор хардаг юм нь үндэсний цэцэрлэг төрлийн дотор дугуйраад тойрог татсан байгаа тэр за хоошоо гачууртын тэр хавир энэ хэд маань мод тарихын тэр бол сайн байна зөв байна харьцсангүй байшин барилга нөхөн жорлон л орчихгүй бол тэр хамгаалттай байна гэсэн үг. Усны удирдах газрын тухайд бол угаасаа ундны усыг хамгаалтанд авах хэрэгтэй учраас гээд хамгаалаад явчих. Зүгээр хүмүүс гайхдаг. Одоо би бол их магтаж ярих туфта гигэнур руу орох гингүү жуулчны маягаар орох гингүү дүүтэнд нь цэрэг зогсоогоод регистрийн дугаарыг асуугаад ингээд идэг тэр чинь ягаад тийм учиртай вэхэр гигэнур маань өөрөө Говьлтай аймгийн 9 булаг сумын унтны усны их ус учраас унтны усаа хамгаалахын тулд хэн орж ийн яаж ийн гэдгийг шалгаж байгаа л гэхдээ тэр үнтэй адилхан ийм хамгаалалтууд бол харьцангуй сайн хийгдэж байгаа ажиллаж байгаа гэхдээ маш их хэмжээгээр дайрч байгаа нөгөө нэг дайралт гэдэг үг чинь одоо бид жишээлбэл одоо усныхныгаа бүгдийн төлөөлөө хэлчих чи тэр миний голыг надаас хамгааллаа яхаараа би голын эрэг дээр байшин барьж чаддгүй болдгүй юм гэж хэлээд байгаа хүмүүс эсвэл миний барьсан байшин чи нураах гэдэг нь гэж хэлээд байгаа хүмүүс танаас голыг хамгаалж байгаа биш харин таны үр хүүхдийн төлөө голыг өөр нөлөөлөлөө хамгаалж байгаа маа гэдгийг л ойлгоос гэж одоо л нэг голын хамгаалтын бүс гэж яагаад байх хэвтэн бэ гэдгийг хүмүүс маань ойлгож эхэлж байгаа шүү.
Энэ 680 мянган нүхэн жорлон цөөлөх арга байгаа болов уу? Аль эсвэл цөөлөх дээр тодорхой шат дараатай стратеги бүхий арга хэмжээг авах одоо бодлого, зорилт засгийн газрын үйл ажиллагаанд багтсан байна уу? Аль эсвэл зөвхөн усны газар энийг анхааруулад яриад байна уу? Одоо тий бид бүхэн ер нь тий хамсан усны газар шээ бүгдээрээ л анхаарч байгаа. Гэхдээ нэг тоо хэлэх хэрэгтэй. Нэг гурван янзын тоо яваад байгаа. Нийслэл хот маань 145 мянган жорлонтой байна. Бид нар тоолсон гэж яриад байдаг. Эрүүл мэндийн яамнаас нэг 330 илүү мянган жорлон гэж яриад байдаг. Усны газраас би 680 мянган жорлон гэдэг. Гэтэл аль бишний тоо 645 ашиглана гэдэг. За нэгдүгээр ягаад 680 вэ гэдгийг тайлбарлахыг оролдоцсон. Монгол улсад юугаа нөгөө 0.7 га газраа хувьчилж өөрийнхөө нэр дээр авсан 220 гаруй мянган хүн байна. Өөрөөр хэлбэл тент жорлон байх нь ойлгомжтой. Тэгэхээр хамгийн багтаа 220 мянган жорлон байна гэсэн. За дээр нь дахиад нэг 200 гаруй мянган өрх орон сууцнд амьдарч байгаа өрхүүд лагерийн бүсэд цуслантай байна. Тэгэхээр тэр цуслантай айл болгоно нэг жорлонтой гэж бодохоор ингээд айл хизээний 4-500 мянган болчихсон. Дээр нь нөгөө булагдсан байгаа жорлонгуудыг эсвэл муу усны нөхөгийг ерөөсөө тоолдог. Гэтэл энэ маань хэд болох? За дээр нь аж ахуйн байгууллага, аж ахуйн хашаа гэж нэрлэгддэг маш олон хашаанууд байж байгаа. Одоо модч тарьсан байж байгаа, харуулч хийсэн байж байгаа, зогсоолч хийсэн байж. Тэр болгон дээр бас л жорлон байж. Тэгэхээр ингээд ийм том жорлон байна гэхээр бид нар нэгдүгürt нь хүнээ тоолж чадсан уу? Доллар алтныхаа нөөцийг тоолж чадсан юм бол адилхан жорлонгоо бас нэг тоол өгдөг гэдэг юм л хэлээд байна. За тэгээд бид хамгийн гол юм бол жорлон хэний хариуцах асуудал вэ гэхээр маргаант. Жишээлбэл хүний айлын жорлонг төр хариуцах бас л асуудал мөн төр юм болгоно руу ороод ах уу орон нутаг юм болгоно руу ороод хороон очоод хүмүүсийнхээ жорлон барьж өгөөд ах уу гэхээр бас л асуудалтай учраас хамгийн түрүүнд нөгөө хандлагын өөрчлөлт буюу бид нар үндсэндээ 1950-аад оноос эхлээд одоо нэг 70 жилийн хугацаанд нүүдлийн амьдралаас суурьшмал амьдрал жилчж байгаа бол тэр суурьшмал амьдралдаа нүхэн жорлон гэж яригдаад байгаа жорлонгийн асуудлыг хүний бодисын солилцооны хамгийн энгийн анхан шатны хэрэгцээг яаж хангах юм бэ гэдгээл хийчмээр байна. Би нэг зүгээр энд дээр холбогдуулаад юу сая нэг сонирхож авч үзлээ гэмтлийн имлэгээс та авсан энэ оны 10 сарын байдлаар 75-аас дээш насны ясаа гэмтээсэн хүний тоо 400 хэд байна. Тэрний 80% нь гэртээ гэж байна. Гэтэл гэртээ яг хэр халтарч унсан буюу жорлон л явж байгаа. Гэтэл яхаараа жорлонгийн эргэн тойронд юм халтархаар болчихд. Ягаад гэвэл 6-аас доошнсны хүүхдүүд жорлонд орч чадахгүй. Тэгээд гадна талд бодисын солилцоогоо байна. Тэгэхэр чин нөгөө хүүхдүүдийнхээ бодисын солилцоог хангах чинь гэж хэлж гадна талд нь халтаргатай болоод тэрэн дээр мань ахматууд мань халтарч унаад ингээд хамгийн их юу яах хэвээ хамгаалах хэвээ хоёр маань ийм хүнд байдалд орчоод байдаг жирэмсэн эмэгтэйчүүд яах вэ гэдээ ингээд маш олон юм бод. Тэгэхээр ард иргэдтэй уриалах юм нь ядчил жорлонго гэрэлтэй дулаалахтай салхинаас гадна тэгэд одоо хэдий ултал нэг ийм хоёр банц зөрүүлж тавих юм бэ. Тэрний орон сайхан битүүлээд юунаас суултуур аваад 15 мянгаар суултуур ажил тийм суултуур аваад ингээ хийдэг тэрийг жил болгон завгүй дээ 2 жил тутам ингээ сольдог болох юм бол анхны алхам тий тэр ядчил алтарч умдаг нь цөөрөх ба хүүхдүүд нь орд суудаг болох бах гих мэтэр дараагийн алхам нь болохоор юун дээр би одоо жишээлбэл одоо их л аял жуулчлалын эсрэг байдаг хүн шүү дээ одоо хөвсгөл нураа хамгаална гэж яваад байдаг аял жуулчлалын компаниудаар гэтэл 17 онд авсан шинжилгээ 24 онд авсан шинжилгээ хоёрыг аваад үзэхээр гэсэн мөн л гэдсний савхансар нянгаараа химжиж үзэж байгаа энүүгээр аваад үзэхээр буурцсан байна. Шалтгаан нь эко жорлонгуудын эзлэх хувийн жин нь урд нь 0 байсан бол одоо 40-50% руу ороод ирэхээр үр дүнгээ өгчих. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа хэдий болтол зүгээр нүх ухаад би засдаг байх юм бэ. Тэрний оронд маш олон төрлийн арга, технологи, хэмтэй, үнгүй янз бүр тэр болгоны бүгдэрнгийн хэрэгэлдэг болёо. Эко жорлон гэдэг юм руу оръё. За дараагийнх нь нэг юм нь ягаад ийм олон жорлонтой байгаад дит юм бэ? Дөрвөн айл дундаа нэг том соруулдаг юмтай дөрвөн талаас нь ордог байж болохгүй юу гих мэтэр ингээд асуудлаа шийдээд нөгөө суурьшмал амьдралын гол утга учрал танай хөрш сайхан байж та сайхан байна гэдэг энэ үүднээсээ одоо дээр үед бол хөршийн холбоо гэж ярьдаг байсан тэр юм шиг ийм байдлаар зохицуулах асуудлыг хийх юм бол жишээлбэл дөрвөн айл дундаа
жолонтой болчих юм бол жолонгийн тодорхой дахин багасна л гэсэн. Хоёр айл дундааныг болчих юм бол хоёр дахин багасна гэсэн. А удахгүй усны газраас бас нэг тийм зүгээр стандарт гэдэг юм уу, тийм юм санаачлах гээд ажиллаж байна. Тэр нь юу гэхээр аж ахуй нэгж байгууллагууд дээр нөхөн жолонтой байхыг хориглоод харин төр зүрийн явуулын юутай байх хэрэгтэй. Нөгөө юма цуглуулдаг тийм жолонтой байх шаардлага тавих тухай ажиллаж байна. Яг төвийн шугам толбогдсон хотхнуудын усыг бол асуудал гүн байна гэж үзэж байна гэж юм. За сая мөн одоо нөгөө савлсан цэвэр ус буюу 19 яг цэвэр усны брэнд дээр компаниуд дээр шалгалт хийгээд бас 16-аас стандартт нийцсэн бол 3 нэг ялмгүй баг бас зүрүүтэй. Гэхдээ эрүүл мэндэд одоо хор хүнэл учруул хар гүр эсэргээрээ 3 нь стандартт нийцсэн 16 нь хоргүй гэхдээ ялмгүй зүртэй. Чи одоо хамгийн наад зах нь хэд л гадн талдаа бичсэн бичгэн дээр 2007 оны стандартыг тавьсан байх жишээтэй. Гэтэл 22 онд стандарт нь өөрчлөгдсөн байх жишээтэй. За тэгээд дотор талд нь эрдэсчлэлтийн химжээ том хэтэрхий баг буюу хит их шүүцэн ийм байдалтай жишээтэй. За тэгэхээр тэр 16 одоо компани усыг авч хэрэглэхэд эрүүл мэндэд хор хохирол учруулахаргүй хэмжээний зөрүү а 16 компани руу 16 алн руу бичиг явж гин өөрсдөө ч ирсэн юуныхаа шинжилгээнийхээ хариуг авъя, бид юун дээр алдсан онсон байна харъя гэж. За тэгэхээр энд бол үйл ажиллагаа явна. Ер нь бол зүгээр нэг бас эцэнгүү хаягдцсан байсан нэг асуудал байж болцсохгүй байна. Тийм болохоор үндний усны хоёр стандарт байдаг. Нэг нь савсгийн усны стандарт, нөгөөх нь байгалийн эрдэс ус гэж. Тэгэхээр энэ хоёроор л ингээд шалгаа явна. За сая нийтэд зарлаагүй шалтгаан таныг асуусанд маш их баярлалаа. Бас мартаад байгаа юм байна. Нийтэд зарлаагүй шалтгаан бидний тооцоолсноор нэг 40 орчим ус байна. Төрлийн ус юунд зарагдчихээн. Тэрнээс дөнгөж 19 нь хамрагдсан учраас нөгөө хамрагдаагүй хитэн нэг бол хохирчих, нэг бол хоччих гээд байгаа учраас нийтэд зарлахгүйгээр одоо энүүгээр бүх нэрэнд нь анхааруулад тэгээ мэдээж урчилсан байдлаар мэдэгдэхгүйгээр бид нар юу хийн? Шинжилгээгээ хийн. Мөн компанида мэдэгдээ та нар дээжээ авчирч шинжилүүл гэдэг шаардлага тавина. Ингээд энэ хоёр юугаа шинжилгээний дүнгээ харьцуулж үзэж хагаад харуулна. Ягаад гэхээр өвлдөрөөс гарсны дараа магадгүй юм дээр савсны дараагаар өөрчлөлт хийх савсны дараа жишээлбэл юуны лангуун дээр 3 жил болцсон байв яах вэ гэдэг. Тэгэхээр тэр нөгөө стандарт гэдэг маань тетэн жил гэдэг нь хийх ёстой учраас 3 жил болцсон усыг за та бүхэн энийгээ худалдаанаасаа тата гэдгээр хоргүй байсан ч гэсэн тат гэдэг байдлаар явах учраас энэ стандарт руу ороод явах нь. За бидний хамгийн их санаа зовж байгаа бол энэ жижиг 500 грамм литрээр савлцсан уснууд төр бол ер нь асуудлууд гайгүй байх. А хамгийн том юм нөгөө юу руу орж байгаа офисууд руу ордог нөгөө 20 литрийн баллонтой уснууд дээр нэлээд анхаарах хэрэгтэй болов уу гэж бодоод байгаа. Тэн дээр хор хохирол аюулын хувьд гайг байх. Харин хит шүүцэн байх. Өөрөөр хэлбэл уснаас авах хэсэг хүний биед орохтой. Эрдэс бодисгүй юучгүй болгоод хит шүүцсэн учраас хичнээн их ууга цангаа дарагдахгүй. Эсвэл зарим одоо офис дээр анзаарагдаад байгаа юм харагдаалга зарим нэг уснууд дээр. Тэгэхээр энийг бас бид нар учрыг нь олох аль болохоор одоо юу гэдэг хийх. За энэний арт талд нь усны газар яагаад ийм юм руу ороод байгаа юм бэ та нар гэж хүмүүс дахиад л асууна. Нэгдүгээрт харамсалтай нь үнэхээр харамсалтай биш. Усны газар оролцохгүй юм гэж байхгүй бол. Ягаад гэвэл ус бүх юмтай холбоот. Тэгэхээр бид нар эхнээс нь л явъя. Уух уснасаа л явъя. Уул уурхайн компаниудаа бид нар ноцолтоод, зодолтоод, муудалцаа, сайдалцаад, шүгтэлцээд, атэгэдэ өгөлцөөд ингээ янз янзаар яваад байдаг сайн байна. Явж ийн гэдэг чинь ямар ч үсэн хэрүүлтэй уралтайч байна гэсэн учраас ололцоод байна. Хаана алдааг мэдээд байна гэсэн. А гэтэл огт хэрүүл уруулгүй бүх юм нь хэвээрээ юм шиг яваад байсан барилгынхныг хар. Одоо худалдаа хөгжлийн банкны барилгыг барьж байгаа компанийн усан дээр одоо 4 жилийн турш асар их ус гойжуулсан сууж байгаа. Одоо 5 тоодөр бид нар шүвтэлцгээ. Бага шийдвэрлэгдэг байгаа юм. Дээд шүүхтэр очсон. Одоо ингээд дав залдах шатны шүүхурл болохгүй сууж байна гэсэн. А барилгын гэсэн үг. Нөгөө талдаа жишээлбэл үндний ус уссаар ус гэдэг бодисыг үндсэн түүхийн идэ болгож юу болдог? Ашиг болдог компаниуд дээр бид нар яах вэ гэхээр харамсалтай жишээлбэл Coca-Cola компани Апу компани за дээр нь юу юм хужирт гээд энэ компаниуд маань үлгэр жишээ усны үйлчилгээний төлбөрөөс төлж чинь ус ашигласны төлбөрөөс төлж чинь ус бохирд усны төлбөрөөс төлж чинь гэтэл савсан ус хийж зарж ашиг олж байгаа мөртлөө усны төлбөрөө төлдөг компаниуд байна. Тэгэхээр энийг бас олж тодруулах тэр төлөх ёстой төлбөрөө төлөх ёстой гэдэг дээр нь ус бохирд усны төлбөрийг төлөх ёстой. За дээр нэг асуудал гарсан тэр
карантины усыг савл зардаг гэдэг дээр их имзгэлсэн юм шиг байна. Би эсэргээрээ имзгэлгүйс. Хэрвээ Улаанбаатар хотод хутагтай байгаа тэрийгээ савл зардаг байсан бол харин аюултай. Ягаад гэвэл та өтөр сая ирсэн 680 мянган нөхөнч орлонгийн хаагуур нь яваад тент цэнгийг ус байх боломжтой юу гэхээр тун боломж багтваа дээр нь нэнгийн бохирдолтой байх юм бол тэр нэнгийн бохирдлыг яаж цэвшүүлж байгаа юм бэ гэдэг маань дахиад өөр технологийн асуудлууд болоо явчихна гэсэн. Одоо манай Apu компанийн өөрө худагтай. Гэхдээ худагаасаа юунд хэрэгэлдэггүй. Бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ хэрэгэлдэггүй. Яагаад вэ гэхээр тэнд нэнгийн бохирдолтой байж болзошгүй байдаг учраас. Тэгэхээр хүний ууж байгаа ус гэдэг маань хамгийн дээд зэргээр хамгаалагдах стандартынхаа төвшөнд байх ёстой учраас бид нар яг тэр шаардлагыг тавина. Тэгэхээр Улаанбаатар хот орчимд гадаргын ус нь хүртэл нэнгийн бохирдолтой байж байхад хэрвээ хутгаас савлж байгаа бол тэр маань илүү технологи шаардлагатай илүү асуудалтай байна гэсэн үг. Одоо тэр нь муу гэсэн үг биш, сайхан цэвэрлж байгаа бол хамаалаг. Хамгийн гол нь илүү хэмжээний зардал гарах хэвээр гэсэн үг. Гэтэ мөн адил хэмжээний эрсдлээс дагаж байна л гэсэн үг. Тэгэхээр угаасаа хүнсний бүтээгдэхүүнийг дагаад үргэлжил эрсдэл явж байгаа учраас бид нар хийх ёстой. Хэрвээ ууж байгаа ус маань эрүүл байгаад энэ усны компаниуд маань усны газартайгаа нэлээд манай ус эрүүл шүү. Тийм болохоор сайн уугаарай. Тэгээд туулгуулаа хамгаалъя гэх юм бол хамгийн зөв болно. Бид аж ахуйн нэгж байгууллагуудаа дэмжихийн төлөө баг. Одоо яг хуулийн дагуу юмаа хийгээд явж байгаа компаниуд бид одоо дараагийн удаа яах вэ гэхээр энэ компаниудын юг усыг үзлээ. Энэ компаниуд чанарын шаардлага бүрэн хангалаа. Та бүхэн маань энэ компаниуд усыг уугаарай гэд нөгөө шаардлага хангаагүй компаниудыг харуулад хэлэхгүй орхичвал ийм л төлөвлөгөөтэй байж. Тэгэхээр өөрөөр хэлбэл компаниудаа дэмжиж байгаа нэр нь альва компани дэмжлэг авахын тулд төрөөс дэмжлэг авахын тулд хуулийн дагуу байх хэрэгтэй. Тэгэхээр тэрний дагуу стандартаа бүрэн дүүрэн ханга стандартаа хангахын тулд байнгын үйл ажиллагаатай байх хэрэгтэй. Тэгэхээр гол нь уух ус маань юуны ус маань хутгийн ус маань, хутаг маань нөхөнч орлонгоос болоод юутай байгаад байгаа учраас эрсдэлтэй байгаа учраас унтны ус маань эрсдэлт орж болчихгүй тийм болохоор бүгдээрээ хамтдаа хамгаалаа л гэдэг санаа байна. Та сая дурдад өнгөрлөө баллонтой усыг офисууд их хэрэглэж байна, айлууд их хэрэглэж байна гэж мөн зайсан орчмоор энэ баллонтой усны хүргэлт, савлсан цэвэр усны худалдаа авалт маш өндөр байна гэж тий. За яг бид бол ойлголоо 40 орчим одоо яг энэ савлсан ус худалдаалж байгаа компаниас 19 шинжилгээнд хамрагдсан байна. Үлдсэн 20 орчимыг бол үргэлжлүүлэн шинжилгээнд хамруулах юм байна. Тэгээд одоо тэнцсэн буюу шаардлага хангаж байгаа компаниудыг усны газраас ил тод нээлттэй зарлана гэж байна. За гэтэл үүний цаана баллонтой усыг бас хэрэглэгчид маш их асуух ах. Ягаад тэгэхээр нөгөө л нэг төвийн шугамд холбогдоогүй хотхнууд бол ихэнх нь унтны усаа баллонтой усаар буюу хүрлийн усаар шийдсэн байгаа ш. Тэгэхээр эдгэрийг дахин шинжилэх баллонтой усыг шинжилэх гэдэг төлөвлөгөөтэй байна шинжилнэ. Угаасаа компани одоо жишээлбэл хужирт гэдэг ус байлаа гэж утгад л 500 грамаас авахулаад хэд үдийн нөгөө 17 литр хүртлээ. Хужирт гэдэг нэртэй 17 ус байгаа бол тэр 17-ог, Апу гэдэг нэртэй 27 ус байгаа бол 27-ог ингээ бүгдийн шинжилнэ л гэсэн утгатай ийм байдлаар явж байгаа юм. Гол агуулга нь тэр ямар компани байх нь чухал ус хүм ууж байгаа ус бол тэр лөө гэдэг энэ утгаараа шинжилнэ. А ерөнхийдөө баллонтой зүгээр нэг зүйлийг бас зөрөгтэй хэлж хэрэгтэй. Тэрний юу гэхээр манай ус сарж байгаа компаниудын хувьд бол жижиг сажиг алдаану жижигхэн үзүүлэлтүүдийн зөрүүнүүд гарах байхаа зүгээр ноцтой юм гарахгүй гэдэгт бүрэн итгэлтэй байна. Сайн ч бас бид нар бүрэн итгэлтэй болсон. Гэхдээ жижигхэн зөрүүч байсан гэсэн стандарт учраас ялангуяа хүний одоо тэр үйлдвэрлэж байгаа хүний өөрийнх нь хүүхдийн ууж байгаа ус учраас энийг явах энийг хийх. Энийн ар талд нь усны газрын бас нэг зорж байгаа зүйл бол усны зориулалт бүрээр юутай лабораторийн шинжилгээгээр хийж явдаг болоосоо гэж бодлоо. Одоо бид та бүхэн бол бас нэлээд баг 3 жилийн өмнө сэлбэр ирээд дээр суужгаад ярьжсэн санагдчихээн. Усны дахин ашиглалтын тухай асуудал. Тэнд лабораторийн гүйцэтгэх үүрэгээр бол асар чухал болно. Стандартын гүйцэтгэх үүрэгээр бол асар чухал болно. Тэгээд бид устай холбоотой 20 эдээс нь одоогийн байдлаар 10 гаруй стандарт багш байна. 20 эдээс стандарттай болно. Тэр стандартыг тухай бүрд нь лабораторийн шинжилгээ гаргаад инглиш шууд машин угаалгын газрын ус зүгээр байна. Тэр зүгээр байна. Ингээ явж ийж хүмүүс сэтгэл хөдлөл төрүүлж чаас бид нар монголчууд бид нар улаанбаатарчууд бид нар усаа бас шинжилүүлж сурах хэрэгтэй байна. Тэгэхээр усаа шинжилүүлж сурахад ард ирэхэд та нар усаа шинжилүүл гэж хэлэх биш. Харин зарж байгаа компаниуд маань зархаасаа өмнө шинжилүүл
үйлдсэн тэр усны газар хаанах үедин тэр газраас нь сертификат юм авцсан хинч үйсэн хэрэг бардам хилдэг бид ч нэгэн сертификат юм өгцөн бол энэ компани ус найдвартай гэдгээ баталгаатай хэлдэг тэхийн тулд жил болгон юм уу илэрл тутам юм уу шалгалтаа хийдэг ийм байдал руугаа орохгүй бол тэр жил бид нар нэг шинжилүүлсэн зүгээр байсан штэ гэд худгийн манай худгийн ус зүгээр штэ гэд хэзээ шинжилгээ хийсэнгэр 3 жилийн өмнө зүгээр байсан гэдэг гэтэл өдр болгон бороо орж байна тэгээд худаг руу ус орж байна тэгэхээр яаж өөрчлөгдөх вэ хажууд нь шинээрж орлон зөөгч юм гэсэн ийм л асуудал тэгэхээр юуны ард иргэдээсээ хүсэх гойх юм бол айл болохоор томоор нараач 7 буудлын эцэст байж байгаа 17 зохиож шүү 17 нөхөн жорлон тэнд байгаа нэг хутагт нөлөөлж ийн гэдэг маань зайсанд байгаа танк туулголд нөлөөлж байгаа тийм яг ижилхэн бид бүгдээрээ нэг ийм том завин дотор суудсан учраас бивийнхээ төлөө өр хүүхдийнхээ төлөө унтны уснаас ахуулаад бүх юм руугаа анхаарал хандуулж эхэлье гэдэг үг а унтны усыг юм унтны ус болгоод магадгүй баяжуулаад эрдэс бодисоор хийгээд ингээд зарж байгаа энэ компаниуд маань хуулийн дагуу бүх зүйлээ чинь дүрм журмын дагуу л эднер шиг сайн хүмүүс алга эрүүл ахуйн шаардлага хангасан дээр нь витаминаар хангагдсан ийм ус өгч чинь гэдэг маш сайн байна. Энийг нь сайн зарлаад өгье. Тэгэхдээ сайнных нь хажуугаар нөгөө муунууд нь явчих вэ? Эсвэл Апу, Кока-Кола хоёр төлбөр төлдөг байхад X, Y гэдэг ус төлбөр төлдгөө байж болохгүй нөгөө шудраг усгаа байна гэд. Тэгэхэр бүгдээрээ адилхан усыг ашигласныхаа төлөө төлбөр төлдөг энэ зарчим руу шилжье гэсэн. Энэ үүднээс тэгэд энэ төлбөр төлнө гэж яриад байгаагийн цааталт нь тэр төлсөн хөрөнгө мөнгө нь хот руу буюу орон нутг руу орно. Тэр хот руу орсон хөрөнгө мөнгийг усыг хамгаалахад буюу жорлонгийн тоог цөөрүүлэхэд зарцуулаач ээ дунд голыг хамгаалахад зарцуулаач ээ дунд голын хамгаалтын бүсийг чөлөөлөөч ээ гэдэг асуудал ярихын тулд хэлээд. Өнгөрсөн жилд автомашины угаалгын газруудыг хэрэглэж байгаа усны хэрэглээ болон үн дээр бас тодорхой өөрчлөлтүүд хийх шаардлагатай байна гэж ярьж байсан. Тодорхой өөрчлөлтүүд гарсан болов уу? Яг үнэн дээр өөрчлөлтүүд гараагүй байна. Үнэн дээр бид нар нэлээд олон талаас нь харахгүй бол бас болохгүй байгаад байна. За хамгийн нэгдүгээрт манай маш их угаалгын газруудаас гарч байгаа усны усан тийм аюултай биш ч гэж хэлээд байдаг. Яагад вэ гэхээр одоо Монгол улсад байж байгаа лабораториуд нөгөө машины өнгөлөгч бодисн дээр байж байгаа тэр асар хүчтэй бодисыг илрүүлж чадахгүй буюу гаргахгүй байгаа тоолбо. Тэгэхээр лаборатори хүчин чадал өөрчлөгдөх юм бол маш хүчтэй асуудал яригдана. За нэгдүгээрт. Хоёрдугаарт нь машин угаалгын газрууд маань усныхаа төлбөрийг төлж байдаг. Тэгвэл усыг нийлүүлж байгаа газрууд тэр усны төлбөрийн одоо үйлчилгээний төлбөрөөс ашигаа олохоо болчих гээд. Тэгэхээр тэнд бас нэг асуудал үүсээд байна гэсэн үг. А нөгөө талда машин угаалгын газар зөвхөн үйлчилгээний төлбөр төлдөг. Монгол улсад дөрвөн янзын усны төлбөр баг. Нөгөө татвар олон янз байдаг. Нөгөө хүн амын орлын албан дотор гэдэгтэй адилхан. Тэр нь ус ашигласны төлбөр, ус бохирдуулсны төлбөр, ус хомсдуулсны төлбөр, үйлчилгээний төлбөр. Гэтэл манад зөвхөн үйлчилгээний төлбөрөө төлчихэд би усныхаа төлбөрийг төлцсөн гэж ойлгоод байдаг. Гэтэл машин угаалгын газар ус бохирдуулсны төлбөр төлөх ёстой. Ус ашигласны төлбөр төлөх ёстой. За энэ төлбөрүүд маань сайн хийгдэж өгөхгүй байгаа тал бол. Тэгэхээр ганц машин угаалгын газар биш. Ерөнхийдөө нэгэн жилийн үйл ажиллагааны нэг том зорилго нь машин угаалгын газрууд энэ үйл ажиллагааны үр дүнд цэвэр усаар машин угаахаа болоод өөр газраас авдаг болоосо гэсэн нэлийн хэдэн газрууд автсан байгаа. Одоо бассейны дэргэд байж байгаа жишээтэй энэ тэндээс ус авч байгаа жишээтэй яг энэ үйлчилгээний энэ асуудал гарсны дараагаас эхлээд маш олон газрууд хутгуудаас очиж ус авч эхэлсэн. Бас л тэндээс биш өөр газраас цэвэр ус. А манай ус өгөө өдөрт газрынхан маш мэдрэмжтэй сайхан шийдвэр гаргаж нөгөө хутгуудаас автомашинаар усаа авч ашиглахыг хориглосон. Тийм болохоор энэ тэндээс ашигласан уснуудыг гарч байгаа. Уул нь сая миний хэлдэг худалдаа хөгжлийн банкны барилга барьж байгаа компанийн зүгээр хайж байгаа оронд машин угаалгын газар төгсөн бол маш сайхан чанартай усыг хаяхын оронд машин угаалгын газар. Ингээд бүрэн дүүрэн шийдэгцэн гэж хэлж чадахгүй. Агцул гарсан гэхдээ ерэн ч анхнаас бас мэдчихсэн усны асуудал бол 1 жилийн хугацаанд 10 жилийн хугацаанд шийдэгдэх биш. Магадгүй 2 3 үе дамжиж шийдэгдэх асуудал. Гэхдээ энээс нь болоод тэгдэмөө зүгээр суужээ гэж хэлж болохгүй учраас өдөр багаар өөрчлөлт хийж байгаа. Машин угаалгын газар бол дөнгөж эхлэл. Энийний араас олон газар. Эрчим хүчний салбарынхан их олон жил одоо алдагдaltaй ажиллаа гэж ярьсны үр дүнд энэ жил бас одоо томхон өөрчлөлтүүдийг хийж байна л да. Үн чөлөөлөх асуудал боёо. Хэр их ус хэр их тог цахилгаан эрчим хүч хэрэглэн төдий чинь их төлбөр төлнөө
гэдэг зарчмаар явахаар болчлоо. За эх хавар гэхэд бид бүхэн одоо дулааны үнийг бас нэмшил хөр боллоо. Яг үүнтэй адилхан тасаа хэлсэн зөвхөн одоо усны төлбөр гэдгийг бас бид ойлголтын зүрхтээ өөр байгаад байна тий. Яг тухайн усны төлбөрийг төлөхгүй зөвхөн шугам хологоор ирсэн тэр төлбөрийг л бид бүхэн төлөөл тэрийг усны төлбөр төлж нэ гэж ойлгоод байна. Тэр яг энэ бусад салбаруудтай адилхан яг танаас салбар дээр үн нэмэгдэх боломж байгаа юу? Энэ бас салбар биш болоо явчихна. Бүх юмтай холбоотой болчихно. Гэхдээ ард иргэдийн хувьд үн нэмэхгүй. Яг гэвэл ард иргэд зөвхөн үйлчлэгээнийхээ төлбөрөө л төлнө. Ард иргэдийн үйлчлэгээний төлбөрөөр ус уугийн удирдах газар 100 орчим тэрбум төгрөг хоригдлуулдаг. Тэгэхэд 106 чөлөөтэй тэрбум төгрөгийн зардал гаргадаг ингээд алдагдталтай. Тэгэхээр ард иргэд мэн усныхаа төлбөрийг төлөөд. А тэгвэл усыг ашиглаад ашиг олдог газрууд төлбөр төлдөггүй. Монгол улсад 100 гаруй мянган аж ахуй нэгж байгууллага байна. Бүгдээрээ ашиг олж байна. Ашиг гэдэг нь нэмэх хасах нь хамаагүй шүү. Гэтэл тодорхой хэмжээгээр ус ашиглаж байна гэсэн үг. Жишээлбэл худалдааны төв өөрийнхөө үйлчлүүлэгчдийн ая тухтай нөхцөлийг хангаад тэгээд худалдааны төвд удаан үйлчлүүлэхийн тулд жорлонгууд ажиллуулж байна. Сайхан жорлонгууд байна. Маш сайхан. А тэр жорлонд хэрэглэж байгаа усныхаа төлөө төлбөр төлөх ёстой. Энийг л хэлээд байна. За энэ төлбөрийг усны төлбөрийг нэмснээр эрчим хүчтэй мэдээ зарчим бол хааны хэрэглэн дэдэж нэхнэ. Гэхдээ эрчим хүчин дээр хэмнэлт хийх боломжууд бол маш их зарлагдана. Хэрэгтэй үедээ унтраан, хэрэггүй үедээ унтраан, хэрэгтэй үедээ ашиглана. А гэтэл усан дээр асар их боломж байгаа. Жишээлбэл хэрвээ бид нар томоохон шиг төлбөрийг тавиад энэ үед танаа одоо танаа энэ барилга шиг ийм газруудад түрээслэгч нараасаа усны төлбөр авч төлөө, жорлонгийнхаа тоогоор төлбөрт төлөө гэх юм бол энэ компани жишээлбэл яах гэж төлбөр төлж цэвэрс авч яах юм? Тэрний оронд дээврийн усаа хөрөнгөлүүлчих. Гээд ирнэ. Өөрөөр хэлбэл эрчим хүчнээс ялгаатай нь эрчим хүчийг юугаар ч холбоорлуулж болохгүй авахаас өөр аргагүй бол юун дээр усан дээр боломж бий. Орлуулах боломж бий. Боломж байна. Тэр байтугай жорлонгийнхаа усыг дороо нэг давхртаа дээвртэй хаана байдгийг цэвэршүүлэх төхөөрөмж тавиад тэгээд жорлондоо хэрэгдүүлчих. Тэгэхээр усны төлбөр нэмнэ гэдэг үгний ар талд нь нэгдүгээр ард иргэдийн тухайн асуудал биш, хоёрдугаар их мөнгө олохын тулд биш, харин их хэрвээ усаа хэмнэхгүй бол та их мөнгө төлнө шүү гэдэг байдлаар нь юуруу явчих. Аж ахуй нэгж байгууллагад хөшүүрэг бий болгож байгаа арга юм. Хэрвээ аж ахуй нэгж байгууллагад жишээлбэл танай энэ байшин гарч явахад өдөрт 2000 тонн за 2000 тонн бохир ус нийлүүлдэг байснаа, бохир усны тиймд нийлүүлдэг байснаа болоод тэрийнхээ өөрөө цэвэрлээд ашигладаг учрах юм бол төв цэвэрлэх байгууламжийн ачаалал 2000-аар багасна гэсэн үг. Тэгэхээр энэ байшингууд бүгдээрээ тийм болчвол нөгөө туул голын маань бохирдол багасна гэсэн үг. Тэгэхээр бид нар усны төлбөр гэдэг зүйл дээр бол одоо эрчим хүчнийх юм байна бол тэнд ийм засвар хийх гээд байна. Тийм болохоор мөнгө хэрэгтэй байна гэж зардал гараад байна. Тийм болохоор мөнгө хэрэгтэй гэж үнэ нэмэх тухай асуудал ярьдаг бол бид айл болохоор усаа хэмнүүлэх дээр нь туул голын бохирдлыг бууруулахын тулд үн нэмж нэмэх тухай асуудал ярьж байгаа гэсэн үг. Үн нэмнэ нэмэгч ёстой. Манай хүмүүсч бүгдээрээ дэмжин, аж ахуй нэгж байгууллагууч дэмжин. Яагаад гэвэл наад үнийн чинь төлөхгүй тулд би ийм хэмнэлт хийлээ гэдэг нь аж ахуй нэгж байгууллагатай ашигтай тусах боломжтой. Жишээлбэл одоо би ганцхан жишээ хэлчихье. Юу Coca-Cola компани хоногт 1000 метр куб ус цэвэрлээд гаргаж байгаа. Тэрийг хэрвээ амгалангийн цахилгаан станц руу өгчих юм бол нийт дүнний дүнгаараа тэрбум орчим төгрөгийг хэмнэх боломжтой болчихно. Зөвхөн бохир усаа бохирын шүмд хийхгүй байсны төлөө л тийм хэмнэлт олчиж байгаа учраас одоо бидний зориод байгаа зүйл бол энэ аж ахуй нэгж байгууллагуудын дунд хаягдал усны бизнес явдаг болосоо жишээлбэл хүнсний үйлдвэрээс гарсан хаягдал усыг арширны үйлдвэрт өгдөг болосоо тэгвэл арширны үйлдвэр цэвэр усыг үнтэй авч ирсний оронд тэр хаягдал усыг апугаасч бид маанасч үдээ авчих нь хамаагүй төр гэсэн ийм зүйлийн төлөө явж байгаа учраас энэ юуны төлбөр ялангуяа усны төлбөр гэдэг зүйлийг талхны төлбөртэй адилдах хэрэггүй орлох зүйл юм уу эсвэл хэмнэх аргууд нэх байгаа учраас тэр хэмнэх аргуудыг бий болгохын тулд хийж байгаа аргууд гэж бодох хэрэгтэй. Гэхдээ энэ нь гэртээ байжгаад ууж байгаа, идж байгаа, усанд орж байгаа усанд нөлөөлөх гэсэн үг. Зөвхөн ашиг олж байгаа аж ахуй нэгж байгууллагуудад л нөлөөлөх гэсэн. Ашиг олж байгаа аж ахуй нэгж байгууллагууд маань илүү их өсөлтний төлбөр төлнө гэсэн үг биш, харин илүү төлөхгүй тул та бүхэн маань хэмнээч усанаа дахин ашиглаач, үнгүй байж байгаа борооны усыг ашиглаач гэдэг ийм л асуудлууд гарна. Ойлголоо. Ярилцлага үндсэндээ та бүхэн ярилцах хугацааны 4 минутын дараа дуусгах чинь төгсгөлт нь нэг зүйл асуумаар байна. Аж ахуй нэгжүүд байгууллагууд за одоо хамгийн ихний жишээ дахиад нөгөө машин угаалгын газар үү. Сарал усыг ашиглая гэсэн санал санаачлагаар одоо өөрсдөө ирэл хайгуул хийх юм бол хаанаас
яаж эхлэх вэ? Албан байгууллагууд хувь нэгжүүд саарл усыг хэрэглэх ер нь боломж байна уу манай улсад? Одоо нэгдсэн том системтэйгэр гэхээсээ илүүтэйгэр өөрсдөөсөө одоо дотоодосоо нэг нэгээрээ эхлэх юм ер нь ямар бодлого? Таны асуултанд дотор л баг өөрөө хариулт нь явуулчихлаа л та дотоодоо л хийх хэрэгтэй. Тэгэхээр жишээлбэл энэ урд харагдаж байгаа энэ байшингийн бохирн нэг шуумаар гарах гэж байгаа. Тэгвэл тэн дээрээ цэвэршүүлэх төхөөрөмж тавих тухай асуудлыг яриад тэр төхөөрөмж нь эргээд байшин дотроо иргэдэг ямар арга байна? За мэдээж нэгэнт барьцсан байшин дотор тун хүнд байдаг нөгөө 3 дахь шугамын тухай асуудал яригдчих учраас тун хүнд болно. Гэхдээ бид нар боломжууд бол байгаа машин уулын газрууд, арь ширний үйлдвэрүүд ер нь бол манай үйлдвэрүүд эхэлсэн байгаа. За миний мэдгээр Coca-Cola амгалангийн дулааны станц руу усаа өгөх тухай асуудал ярьж байна. Апу говь руу усаа өгөх тухай, хай дандаа хайлт усны тухай асуудал ярьж байгаа. Зарим машин уулын газрууд тэр бассейн юу гэдэг нь тэндээс гарцсан байж байгаа ч одоо энэ хөрсний усныг шүүрүүлээ. Тэрнийхээ төлөө одоо бид нар мөнгө тавьсан гал бид нар шүгтэлцээд байгаа энэ компаниуд маань зүгээр хайж байгаа. Нэгэн төлбөрөө төлөөд тэр усыг хийсэн бол тэрүүгээр энэ бассейнуудыг дүүргэх байт юм уу? Эсвэл маш олон янзын аргууд байгаа учраас одоо бүгдээрээ нэг урайлахал зүйл гом дээр нь таны бас асуултанд хариу болоосаа гэж одоо бүгдээрээ усаа үнэлт сурцгаая. Ганцхан цэвэр ус үнэтэй биш, цэвэр ус зүйлшгүй хүнтэй амь насны л үнэт. Тэгвэл бохир ус ч гэсэн үнэтэй, бохир ус ч гэсэн танд ашиг болж болох юм. Бохир ус ч гэсэн цэвэр ус авснаас хямдхан учраас цэвэр усаа хайрлаад энийг ашиглая. Энийг 100 дахин ашигласан ч боломжтой. Нийт хэрэглээний нийт хүний гэдэг юм уу, за хүний нийгмийн хэрэглээний 10 хүрэхгүй хувийн зөвхөн цэвэр ус хэрэгтэй бидний ууж байгаа гэдэг. Бусад хэрэглээ маань дандаа дахин ашигласан ус байхад ямарч асуудалгүй учраас усаа дахин ашиглая гэдэг ийм зүйлийг л ярьдаг. Энэ ганцхан Монголд яриад байгаа ус, дэлхийд дахинаар тэр чигээрээ ярьж байгаа зүйл хийдэг арга нь үнийг нэмэгдүүлэх. Тэгээ үнийг нэмэгдүүлснээрээ та усаа хэмнэх юм бол баг төлбөр төлнө. За яг саяны таны асуудал дээр хэрвээ усыг эргүүлэн ашиглаад эхлэх юм бол усны газраас төлбөр тогтоохдоо та бүхэн усаа ингэж эргүүлэн ашиглаж байгаа учраас эдэн хувийн хөнгөлт үзүүлж байна гэдэг байдлаар усны төлбөрөөсөө чөлөөлөгдөөд хөнгөлөгдөөд явчих боломжтой. За ойлголоо. Технологийн хувьд хэр боломжтой байдаг одоо үн өртгийн тухайд. Яг тэгэхээр одоо бас яг саарл усыг одоо хэрэглэе ч юм уу, аль эсвэл одоо бохир усыг дахин боловсруулж цэвэршүүлж хэрэглэе гэх юм бол аж ахуй нэгжийн бас одоо санхүүгийн чадамжийн асуудал цаана давхар яригдах болов уу гэж бодчих. Төрөн танд хэлсэнтэй адилхан шат шатанд ямар усыг ямар болгож цэвэршүүлэх гэж нэ гэдгээс шалтгаал. Манай хүмүүсийн бас нэг алдаа байдаг. Нэг ус цэвэршүүлэх асуулыг хараад бүр унтны усны стандарт үрц цэвэрлэх гэдэг. Тэг шаардлага байхгүй шүү дээ. Хэрвээ машин уулын газарт ямар ус хэрэгтэй, яг тэр хэмжээнд нь цэвэрлэнэ гэх юм бол дэлхийгэр дүүрэн технологийн шийдлүүд байна. Мэдээж хийж үзээгүй хүмүүст авчраа тавихд хэцүү. За ноднгийн эд машин уулын газруудаар байж хахад нэг хүн бол хэлж ирсэн. Тэрхээ тэр болон карта гэдэг. Тэр чи юу юм гэсэн бид нар нөгөө усыг цэвэршүүлдэг юу гэнд авчраа тавьчихсан юм аа. Тэгээ та нар шалахгүй хин ч араас нь явахгүй байгаа болохоор бид нар ингэ байж байна. Хэрвээ хэрэгтэй гэвэл бид нар өнөөдөр ингэ тавьчихнаа гэж явах жишээтэй. Тэгэхээр энэ бол тэгтлээ тийм дарамт болоод байгаа. Ерөөсөө маш энгийн. Ердөөл дөрвөн янзын шүүлтүүр байж байгаа. Одоо савсан усан дээрс тэгэж хэлж болох байх. Илсэн шүүлтүүр, нүүрсэн шүүлтүүр, хайрхан шүүлтүүр, за тэгээд өөр нөгөө хүчтэй фильтр тавих. Ийм байдлаар ингэ цэвшүүл гэдэг нь ингээд гаргачихаар тэр усан дотор байсан өөрөө ямар ус хэрэгцээтэй байгаа нь тэр усаа гаргаад авах боломжтой учраас тэр шүүлтүрийн хэмжээнээс хамаарат дэлхийд аяар бүрэн техник төрөмжүүд нь байж байгаа. За бид зөв ойлгосон бол Голомт банк гэхэд лав ногоон зөвлөлийнхаа хүрээнд, за хаан банк ч бас тийм. Голомт банк бол манайтай санамж бичгийн хүрээнд бүр танилцуулга дээр нь би суужсэн учраас ийм байдлаар техник тоног төхөөрөмж авах юм бол хөнгөлтэй зээлүүд олох боломжтой байна гэсэн учраас одоо энэ одоо усыг бид нар бизнес болгох гээд зориод байна. Танд ашигтай учраас та тэр бизнес эхлэхин тулд голом тулан бусад банкудаас юм аваад явчих боломжтой. Эцсийн дүндээ хэн хожгоо гэхээр нөгөө ирээдүйн хожим байна уу? Үр хүүхдүүд маань уух хөстэй л болно. Тэгэхээр бүгдээрийнхнийх нь эрх ашиг байгаас тэр банкны хүний чи эрх ашиг, бизнес хийх гэж байгаа ч хүний эрх ашиг. Тэгэхээр энэ үүднээсээ л бүгдээрээ сайн бодож явахгүй бол болохгүй юм. За та машин угаалгын газар дээр дахин ярьс учраас нэг тоо хэлчихье. Автомат машин угаалгын газрынхан хэдэн литр ус хэрглэж ийн гэдэг
шууд хилчдэг. За манайх нэг 70 литр усгалж 50 литр ус. А гэтэл гараараа угааж байгаа хүмүүс маань 5-аас 250 литрийн хооронд хэтэрхий зайтай хилээд байна гэдэг үгний цаадалд бид ерөөсөө нөгөө хамгийн үн цэнтэй ус юм а тоолохгүй байна л гэсэн үг. Тэгэхээр усны газраас урайлаад байгаа хийх гэж оролдоод байгаа юм бол хүн болгон нэг удаа жорлонд ороод ус дарахтаач тэр усанд орохтойч тэр хэдэн литр ус хэрглэж ийн вэ гэдгээ тооцоолоос урчаасаа бид нар мөнгөө тооцдог шүү дээ. Тэр бодлого хувцаа тооцдог. Тэр бодлого сүүлийн үед хэд өмсчээж индүүтгүү хэд угаажж индүүтгүү гэдэг хүртэл тооцсон. Тооцдог ус. Гэтэл тэрнээс нь хэд дахин илүү үнэтэй бидний амьдралын үнэтэй усаа тоолдгуугийн шинж энэ. Нөгөө 70 удалчин үлгэр дээр гардаг би тоогоороо нэг авсан одоо ямар үлдсэнийг мэдэхгүй гэдэг шиг тийм байдлаар 21-р зуунд байж болохгүй байна л гэж яриад байна. Ус бол чандман эрдэнэ юм аа. Ус бол одоо бүх амьд организмыг тижээж тэтгэж байдаг ийм гайхалтай зүйл юм аа. Тийм учраас энийг үн цэнтэй байлгах хэрэгтэй, хэрэглэн дээрээ анхаарах хэрэгтэй. Ирээдүйд ихээхэн хэмжээний хор хохирол амсахын тулд бид бүхэн одооноос эхлэх бол оройтлоо гэж тийм ээ. Одоо усанд оруулсан $1 ирээдүйд $1 хөрөнгө оруулалт ирээдүйн $3 алдагдлаас сэргийлнэ л гэсэн үг байдаг. За маш гоё хонч хэллээ та. Яста одоо усанд оруулсан $1 хөрөнгө оруулалт ирээдүйн $3 алдагдлыг хааж сэргийлж байх нэ гэдгийг бид бүхэн ярилцлагын төгсгөл дууллаа. За танд их баярлалаа. Өнөөдөр засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газрын дарга Батбаяр дахин терминал нэгтгийн институтэд ирж бидэнд тодорхой хариултуудыг өглөө танд их талархлаа. Тэгээд Улаанбаатар хотын нийт хүн амын ер нь тэр дундаа манай Монгол улсын нийт хүн амын хамгийн чухал асуудал болох нь усны асуудлыг бид бүхэн мартаад байгаа юм биш үсттэй. Усны асуудлаа ер нь ингэ сонсохгүй уснаас их холур тойроод байгаа юм биш үсттэй гэдгийг ямар нэгэн байдлаар анхааруулж бидэнд сонсгож нөхдөө асуудал энэ хэмжээнд хүрсэн байх шүү гэдгийг бас усны газар бол ажиллаа маш их сайн хийж байгаа гэж юу бодож байна. Тэгээд нийт ард иргэдийн хамнаас бол олон нийтийн өмнөөс талархал илэрхийлээ. Тэгээд та бүхний ажилд амжилт хүсье. Шат дараатай олон одоо шалгалтуудын хяналтуудыг зам мөн зарим зүйлсүүд дээр бас одоо журам дээр ч юм өөрчлөлт оруулах бололцоо гарах юм бол одоо бүх нөөц чадлаараа ажиллаж олон нийтийн сайн сайхны төлөө олон гайхалтай үйл хэргийг үргэлжлүүлээрэй гэж хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа. Хамтдаа зүтгэцгээе. Баярлалаа. За үзэгчдээ лав гарагт шин зочгийн тоогоор хэрэгэн уулзъя. Баяртай.